Өдрийн мэнд хүргэе. Аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас цаг үеийн мэдээллийг хүргэе. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас бичил бизнес үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч нарт зориулсан зээлийг олгож эхэлсэн. За зээлийг одоо хаан банк болон төрийн банкар дамжуулан олгохоор ингээд шийдвэрлсэн. За энэ зээлд одоо ямар иргэд хамрагдах боломжтой вэ гэхээр нэгдүгээрт нь хуваарай хөдөлмөр эрхлэгч буюу одоо өрхийн үйлдвэрлэл эрхлэгч нар байна. Хоёрдугаарт нь одоо малчид байна. Малчин өрх. За гуравдугаарт нь одоо нөхрөл хоршоо байгуулах иргэд шинээр байгуулж байгаа. За мөн одоо гадаад улсад одоо ажиллаж амьдарч байгаад эх орондоо буцаж ирж одоо үйлдвэрлэл үйлчилгээ бичил бизнес эрхэлж байгаа ийм иргэд. За дөрөвдүгээрт нь бичил үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч гэсэн ийм одоо иргэд бол хамрагдах боломжтой. За энэ зээлийн хэмжээ бол 20-с 50 сая хүртэл төгрөгийн зээл олгоно. Тухайлх юм бол одоо хуваарай хөдөлмөр эрхлэгч малчинд одоо 20 сая хүртэл төгрөг. За нөхрөл хоршоо байгуулах иргэн гадаадаас одоо эх орондоо буцаж иргэж ирж үйлдвэрлэл үйлчилгээ бичил бизнес эрхэлж байгаа иргэнд одоо 40 сая хүртэл төгрөгийн. За бичил үйлдвэрлэл үйлчилгээ жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч нарт одоо 50 сая хүртэл төгрөгийн зээлийг бол олгогдно. За зээлийн хэмжээ нь бол одоо жилийн 7% хүүтэй байгаа. Нийт одоо 36 сарын хугацаатай олгогдно. За мөн цагаан алт хөтөлбөрийн хүрээнд одоо энэ тухайн жилд олгох зээлийн одоо 10-аас доошгүй хувь нь арьс шир, ноос, ноолуурын бүтээгдэхүүний боловсруулалт, борлуулалтын үйл ажиллагаа эрхэлдэг бичил үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч иргэн аж ахуйн нэгжийн төслийг бол энэ дэмжих боломжтой. За мөн зээлд хамрагдах иргэд нь зээлийн өмнөх болон дараах сургалтанд бол хамрагдахаас гадна тоног төхөөрөмж, мал тижээвэр, амтан өр бордоо худалдаа авсан тохиолдолд зээлийн хөнгөлтийг одоо идэх боломжтой байгаа. За энэ хүү зээлд хамрагдах иргэд нь одоо ямар шаардлага хангасан байх шаардлагатай вэ гэхээр тухайн аймаг сумын одоо аль бие усны харьяалалтай байх, зээлийн мэдээллийн санд хугацааг төрсэн зээлийн үлдэгдэлгүй байх, сүүлийн 3-аас 6 сарын хугацаанд одоо тасралтгүй одоо бизнес үйл ажиллагаа эрхэлсэн байх. Дөрөвдүгээрт нь татвар нийгмийн даатгалын шимтгэлийн хугацаа хэтэрсэн өр төлбөргүй байх. Тавдугаарт нь одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, сум хөгжүүлэх сан, хоршоо хөгжүүлэх сангийн одоо хугацаа хэтэрсэн зээлгүй байх. Зурдугаарт нь барьцаа хөрөнгөтэй байх. Долдугаарт нь малчин болон малын аа дансандаа 2025 оны жилийн эцсээр мал тоологдсон малчин байх гэсэн ийм одоо шаардлагууд бол тавигдана. За бүрдүүлэх материалын хувьд нэгдүгээрт нь зээл хүссэн өргөдөл байна. Хоёрдугаарт нь иргэний үнэмлэхний лавлгаа, гуравдугаарт нь зээлийн мэдээллийн сангийн лавлгаа, дөрөвдүгээрт нь төлбөртэй этгээдийн бүртгэлд бүртгэгдээгүй талаарх шүүхийн шийдвэрийн лавлгаа, тавдугаарт нь татвар нийгмийн даатгалын шимтгэлийн хугацаа хэтэрсэн өр төлбөргүй байх лавлгаа, зурдугаарт нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, сум хөгжүүлэх сан, хоршоо хөгжүүлэх сангийн хугацаа хэтэрсэн зээлгүй өргөө тухай тодорхойлолт, 7-дугаарт нь барьцаа хөрөнгийн гэрчилгээний хуулбар, 8-дугаарт нь ажлын байр нэмэгдүүлэх, хадгалах, үйл ажиллагаа өргөдөх зорилго бүхий юм төсөл төлөвлөгөө, барьцаа хөрөнгийн мэдээллийг төсөлтөө тусгах, 9-дугаарт нь тухайн аймаг суманд оршин суугаал авлага, 10-дугаарт нь одоо гадаад улсаас ирээд эх орондоо 48 сараас сар болж байгаа иргэд одоо иргэний юм лавлгаа гэсэн ийм одоо материалуудыг бол бүрдүүлж бол аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газарт ирүүлнэ. За ирүүлсэн төслийг одоо тусгай ажлын хэсэг сонгон шалгаруулалт хийж одоо тухайн тавигдах шаардлага, баримт бичгийн бүрдэл зэрэгт нь одоо үнэлт өгөөд за ингээд төрийн болон шаардлага хангаж яхан бол төрийн болон хаан банк руу одоо уламжилж шилжүүлж одоо ингээд банкуд нь одоо эцсийн шалгаруултыг бол хийнэ.
За банк нь бол одоо гол шалгаруулалт нь бол одоо нэг барьцаа хөрөнгө байдаг тийм ээ. За ийм одоо банкны шалгуураар бол зээлийг одоо ингээ олгохоор байгаа. Төслийг одоо за энэ жижиг зээлийн нийт төсөв нь одоо 21 аймаг нийслэлийн хэмжээнд 34 тэрбум төгрөг бол хуваарлагдсан байгаа. За аймагт бол хуваарлсан тийм байхгүй. Тийм учраас одоо энэ аймагуд одоо энэ ирүүлсэн төслүүдийг тухай бүр нь одоо ажлын хэсгээрээ хилцээд ингээд шийдвэрлээд ингээ явнаа. Хугацааны хувьд гэж яа. Хугацаа одоо ер нь 5 дугаар сарын 18-ны өдрөөс эхлээд ингээд төслүүдээ одоо хүлээж аваад эхэлсэн.